За, манай боссын хоёр, танай хоёр хоёулаа нийлсэн үү? Зөвхөн танай боссын нэг баг уу? Аа, манай Баянташ би. За. За, боссын нэг бас боссын хоёрдугаар ингээд өнөөдөр нэг 12 сарын 27-ны хоол дааж байгаа, ингээд хоолоо аваад ирсэн байна. Сайхан байна шүү манайхаа. 11 30 байна. За, бүгдийг ингээд хөчлөөд салат хийгээд манту хийгээд уян ганган юм хийсэн байна манай хүмүүс. Та бүхэнд талхтай байна гэсэн. Газтай адууны бах. Каз бас байгаа юм уу? Оо, тийм биш те. Казтай байна. Ясаасан солгоод. За, бүгдийг ялц шанц гэсэн те. Юу яаж яхад хүмүүс нөгөө нэг ингээд гар гараараа барьж ирснээс ингээд хэрчээд аваад ирвэл сэрээд идчихдэг амар гэж тэгсэн байхгүй. За, баярлалаа. Ясаасан солгоод. Тий. За, өдрийн хоолны цаг боллоо. Өнөөдөр барилга боссын хоёр дахь хоолоор дайж байгаа Баянлоо шүүч, Тулгаан шүүч, Бямбагч гурав нийлээд гарынхаа хоол цаг авчирсан байгаа. Тэгээд манайхан бүгдээрээ амтхан идээрэй. Ой юу, би хоёр залуутай. Оо, бат энэ чараас өчч. За, суугаад хоол идээрэй. Тэгээ бас баярлалаа илэрхийлээрэй манайхаан. Наа чи каз байна, манту байна, адууны мах байна, салаад байна, талх байна. За, суугаад өөр өөрсдөө тэнд нөгөө нэг өдөрийн аягнууд байгаа авчираад өөрөө аад ирсэн, өөрөө өөрсдөө хийгээд өөрөө өөрсдөө үйлчлээд идээрэй манайхаан. Ингээд сууч. Маань цаа. Зугаал болох гэж байгаа шүү дээ. Тэн дээр би 100 мянган тав гаргаж өгч байгаа шүү дахиад. Баярлалаа, баярлалаа. За, Одоо энэ дээр 60 мянга гаргаж байгаа. Энэ Яг энэ нь одоо энэ цүгэм дааж байгаа шүү дээ энэ одоо. Тэгээ 27 мянга гаргахгүй байгаа. Гаргахгүй гэж бодлоо. За, сайхан хооллоцгоорой. Баярлалаа. Цуглаа Яг 300 цуглаа тавьсан. Lexus 300 яа, манай отгос байх хэвээр алж гिचэнд байна. Lexus 350 гэж байна. Машин Арцын юуны хоёрдугаар байрын шагналыг дааж байгаа. Тэр нь 100 мянга амлаж байгаа. Халуурхан бол одоо эхэлж амлаж байна. Тэр 100 мянга чинь нөгөө хээрийн амт цайны үйл байж дээр цасны баяр дээр амлаж байгаа манай хүн. Цасны баяр зүйл. 2 сар л гэж тооцоод байгаа шүү дээ. Түн нааш суу. Цаа дааж өгөх үү? Үзэгдэх охин бол тийм тэнэг Тэдний хүүхдүүд ирсэн байлаа. За, хоол ганган байлаа. Күнээ ирсэн байлаа. Ядгатай байх юм. За, бооцоо хоёр дөрөвт баярлалаа хамт хооллоцгоогоор байсанд. Туяарын дэргэцэн манай хатуугийн нөгөө кэмлээ. Та хоёр явсан дараа бид нь алж явлаа шүү дээ. Яаж сайн тэд гараад ирж байгаа юм. А гараад ирж байгаа нэг юм аа чааваас. Тэр ирж өглөө гэсэн юм. Ким бэ? Туяа. А, Туяа юу? Туяа шүү. Тийш дээ наа чинь. Сайн тэд гараад шинээр ирж байгаа. Э, ямар хүн нэ жаамаг хоёр гэрийн хүн гэж байгаа. Танихгүй хэн тэгж юм? Аа. Аа. Жаамаа авчирсан чинь шинэ авсан гэсэн чинь. За, дараачийн хоолны арга хэмжээг техникийн алба даахаар болсон. Тэгээд 1 сарын 3 тоглолт байгаа. За, 4-ний өдөр техникийн алба бол сангийнхаа 50 жил зориулаад бид бүхэн алба албаны хүмүүсийг оролцуулсан. Тэгээд дурсамж гээд хууч яриад нэвтрүүлэг хий гэж байгаа. Тэгээд тэрний бичлэгийг нэг одоо их нэг дараа нь 1 сарын 4-ний өдөр техникийн алба эхлэхээр болсон. За, тэгээд дараа нь холбоо барилга оруулалт гэдэг алба албаараа ингээд ялгараад бас бүгдээрээ хийхээр ингээд санаа нэгдэж байна. Тэгээд өнөөдрийн хооллолт сайхан байна. Багийн ахмад байхгүй. Одоо хожигдсон бол хожигдсон. Багийн ахмад хийсэн. Тэр тооцоо..